Би гөлөгтэй болоод багаас нь хажуудаа зөв зэрэгцэж алхуул сураад, дээрэс нь сул явахдаа ингээд миний хажууд зэрэгцээд ийш тийшээ алга очихгүй явахын тулд яах вэ гэдэг үзүүлээ. За, эхлээд одоо ингээд хөтөлбөртэй явж байгаа шүү дээ. Энэ багасаа ингээд яг миний хажууд ингээ явуул зүгээр. Тий. Яг ингээ олон нийтийн газар, а бусдаар ингээд ингээ яваад байвал нохоч угаасаа чирнэ. Хажууд чи хүн амьтан руу цоройно. Яг ингээ явж агаад, за, тэгээ ингээ одоо хоол харчиж байгаа шүү дээ. Би өөрийгөө дагуулж яваа, ийш тийшээ ингээ тэнүүлэхгүй гэвэл ерөөсөө ингээл дуудах. За, ингэж дуудаал над дээр ирсэн учраас шагнаал. За, тэгэл явлаа. Миний ойролцоо ингээ дагаа яваад байгааз мондог. Тэгээ энэ Кал ингээ дуудаж явахдаа ингээ айгүй нилээн онцгой наашир ингээ чүглэж мүгэлдээд анхаарлын нилээн татахгүй бол ийм жоохон гөлөг ер нь амар их сатаарл дунд ер нь тэгж нэг сонсохгүй. Одоо энэ хоёр ийм жоохондоо ингэж явж ийн гэхэд бол нилээн сайнд орно. Моли мэ, моли. Мэ. Амар олон ингээ сатаарах юм дунд хажуудаа ингээ байлгаад байна. Байлгаад байгаа.